Өөрийн бизнесийг амжилттай удирдан зохион байгуулах хүсэлтэй бизнес эрхлэгч танд Флаш сургалтын төвийг танилцуулж байна. Флаш сургалтын төв нь 2007 оноос эхлэн санхүүгийн мэргэжлийн чадварлаг боловсон хүчин бэлдэх эрхэм зорилготой өнөөдрийг хүртэл тасралтгүй үйл ажиллагаагаа явуулсаар байна. Тус сургалтын төв нь нягтлан бодох бүртгэлийн чиглэлээр дараах сургалт хөтөлбөрүүдээ элсэлт авч байна. Үүнд нягтлан бодох бүртгэлийн анхан шатны нэг сарын цогц сургалт, нягтлан бодох бүртгэлийн гүнзгийрүүлсэн шатны мэргэжсэн сургалт, нярвын онол практик хосолсон сургалт, Diamond 5 зэрэг сургалтуудыг тус тус зохион байгуулж байна. Та энэхүү сургалтанд хамрагдсанаар онолын цогц мэдлэгтэй болж жижиг дунд худалдаа үйлдвэрлэл үйлчилгээний ямар ч байгууллагын тайланг 100% гаргах чадварыг бүрэн эзэмших болно. Хичээлийг мэргэжлийн нягтлан бодогч чадварлаг багш нар онол практик хослуулан зааж 7 хоног бүрийн даваагаас бям гараг хүртэл өдөр бүр хичээллэхээс гадна эрхэм суралцагч та өөрийн ажлын нөхцөлдөө тааруулан өглөө, өдөр, орой гэсэн цагуудаа сонгон суралцах боломжтой. За бид яг одоо флаш сургалтын төвийн багш менежер Энхцэцэгтэй уулзаад байна. За юуны өмнө танд энэ өдрийн мэндийг хүргэе. Сургалтын төвийнхээ талаар дэлгэрэнгүй мэдээллийг үзэгчдэд өгөхгүй юу? За манай байгууллага нь 10 дахь жилдээ санхүү нягтлан бодох бүртгэлийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За үүний хүрээнд бол нэг сарын эрчимжүүлсэн сургалт, гүнзгий шатны сургалт, нярвын сургалт болон санхүүгийн програмын сургалт гэсэн дөрвөн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байна. За сургалтын төвийнхөө онцлог давуу талыг дурдвал. За манай сургалтын хөтөлбөр бол онол практик хосолсон мөн материалын баазаар бүрэн хангана. Хичээлийг бол одоо мэргэжсэн нягтлан бодогч багш нар зааж байгаа. Мөн аудитын үйлчилгээ үзүүлж байгаа гэсэн энэ талаарх мэдээллийг үзэгчдэд хүргэвэл. За энэ үйлчилгээнийхээ хүрээнд бол бид нар санхүүгийн тайланд аудит хийнэ, мөн санхүүгийн зөвлөгөө үзүүлж байна. Манай сургалтын төвийг та сонгон суралцсанаар онол практикийн бүрэн мэдлэгийг эзэмшээ зогсохгүй аливаа байгууллагад нягтлан бодогчоор ажиллах чадвартай болно. Эрхэм та бизнесийн аль салбарт шилдэг нягтлан бодогчоор ажиллаж өөрийн чадамжаа дээшлүүлэн өндөр цалинтай ажилд орохыг хүсч байвал Флаш сургалтын төвийг зориорой. Хаягийг та бүхэндээ дуулгая. Баруун дөрвөн зам Элба төвийн хажууд Аро Гедезийн байранд Флаш сургалтын төвийн нэгдүгээр салбар байрлаж байгаа бол хоёрдугаар салбар нь Монгол Улсын их сургуулийн дөрөвдүгээр байрны баруун талд тус тус байрлаж байна.